Та үүнийг мэдэх үү? E-бизнес сайтаас хуулийн этгээдийн эд хөрөнгийн лавлагыг дараах замын дагуу авах боломжтой. Интернет орчинд ECG бизнес цэг мн сайтаар нэвтрэн орж, ECG бизнес цонхны нэвтрэх товчон дээр дарж, байгууллага хэсгийг сонгон байгууллагын тоон гарын үсгийг оруулж өгснөөр цааш үргэлжлүүлэн дан системийн зөвшөөрөх товчийг дарж үндсэн цэсэнд орно. Лавлгаа авах гэсэн товчлуурыг сонгож хайх хэсэг дээр үл хөдлөх гэж бичиж өгснөөр үл хөдлөх хөрөнгийн лавлгаа, хуулийн этгээд гэсэн үндсэн хэсэг гарч ирнэ. Цонхны баруун дээд хэсэгт байрлах онлайн үйлчилгээ гэсэн хэсэг дээр дарж үйлчилгээ авах товчлуурыг дарж дугаар хэсэг дээр үл хөдлөх хөрөнгийн гэрчилгээний дугаар оруулж өгнө. Цааш хаана зориулж утгаа бичээд регистрийн дугаар хэсэг дээр байгууллагын регистрийн дугаарыг оруулж үргэлжлүүлэх товчийг дарж таны байгууллага дээр буй үл хөдлөхийн лавлгаа бэлэн болно. Хэлбэр үйлчилгээг цахимаас.